нэлээ энэ өдрийн амлан айлтгая. За бүгдээр нь энэ хуй хуралд одоо орж ирсэн, нэр дэвшиж орж ирсэн та бүхэндээ баяр хүргэе гэж бодож байна. Би шуумжилж биш, дэмжиж үг хэлхийг хүсэж байгаамаа. Яагаад гэвэл шүүх ерөнхий зөвлөлийн шүүхт биш гишүүнд зориг гарган нэрээ дэвшүүлээд за нийтдээ 5 шатны сая бямц дараагийн хэлж байгаа бараг 40 хүний дундаас тийм ээ шалгарч гарч ирсэн та бүхэндээ бас амжилт хүсье гэж бодож байна. Сая гишүүд маань гендер асуулыг маш ихээр ярьлаа. Би 5 эмэгтэй гишүүн орж иржгаад юуны юу талархалтай байгаа. Үнэхээр түрүүний гишүүдийн хэлсэн тогтох сурын даргын хэлсэн чин зэрэг гишүүний хэлсэнчлэн эмэгтэйчүүд шудраг байх ихэнх сэтгэлээр бусдад тийм ээ зүв байх тэр сэтгэл байдаг учраас би эмэгтэйчүүдийг маш ихээр дэмжиж байгаа шүү. За нээлттэй сонирхлын үеэр нилэн шүүмжлүүдийг та бүхэнд бас хатуу үгийг олноор хэллээ. За нээлттэй сонирхлоо орцсон хүмүүс ч хэллээ. Ажлын хэсгийнхэн болоод тийм ээ байнгын орооны гишүүд ч гэсэн хатуу үгийг хэлсэн. Тэгэхээр ер нь альваа хүн ажил хийж байвал сайн муу янз бүрийн үгийг сонсч идэг. Энэ хатуу үгийг та бүхэн зөвөр тусгаж яваарэ. Та бүхний дараагийн ажил тийм ээ үнтэй сургаал болж, үнтэй зөвлөмж болж хүрч байгаа хаа гэж би бодож байна. Ер нь тэгээд альваа шудраг ажиллаж байгаа хүн болгон одоо амьтны ад болж явдаг. Ийм л цаг үе болчихсон. Тэгэхээр та бүхний хийж байгаа бүхэн зөв үний төлөө байгаа гэдэг та бүхний бас итгэлтэй байгаарэ гэж би та тавдаа уран мөхийг хүссэн юм аа. За ер нь бол хэрэг та бүхнийг шүмжилчлээвэл би зөв ажиллаж байгаа юм байна гэж бодоорой. Одоо тийм ээ шудраг ажиллахыг шаардсан хүмүүс магадгүй өөрийнх ашигсралын төлөө ажиллах гэсэн хин нэгний сонирхол та бүхний үйл ажиллагаа хүрээг бол тэр хүмүүс муу хэлж байгаа. Тэгвэл би сайн ажиллаж байгаа юм байна гэж өөртөө итгэлийг аваарай гэж би та бүхэнд хэлэх гэсэн юм аа. Би бас нэг зүйлийг анхааруулж хэллээ. Үнэхээр хуулийн шинжилгээний хүрээнд нээлттэй сонирхол амжилттай зохион байгуулагдсан. 2-3 хоног магадгүй бид нар нээлттэй тийм олонд харж ирсэн учраас байнгын орооны хурлыг одоо анхааралтай ажиглаж байсны хувьд та бүхэн нилээд их сайн мөрүүллээ. Нээлттэй сонсголт маань үнэхээр олон тед нээлттэй байж одоо хурч чадсан байхаа гэж бодож байна. Тэгэхээр энэ их одоо одоо үлийн цаан тийм ээ та бүхэнд маш том ажил байгаа шүү. Шүүхийн шинчилэл яалтчгүй хийгдчихсэн байгаа энэ цаг мөчид шүүх ил тод байх, шудраг байх үнэнч байх, улс төрөөс ангид байх энэ бүх боломж одоо та бүхний үйл ажиллагаанаас шалтгаална. Би өөрөө улсын хурлын гишүүн болсноороо хөгжлийн бэрхшээлтэй иргэд болоод өрхлөгөөсөн эмэгтэйчүүд, аавууд, ээжүүд цаашаа ахмад насанд анхааран ажиллаж байгаа. Хэдийгээр бид бүгдээ хуулийн өмнө тэгшрэхтэй боловч хууль эрх зүйн мэдлэгтэй атлаа шүүхтэр ямар нэгэн байдлаар хохирч болсон эрсдэл үүссэн хүмүүс байдаг. Тэгвэл хөгжлийн бэрхшээлтэй иргэд ахмад наснууд өрхлөгөөсөн ээж аавуудад маш сайн туслаарай. Тэдний төлөө шудраг ажиллаарай гэж би та бүхэнд захих гэсэн юм аа. Үнэхээр тэд маань мэдлэг мэдээлэл дутуугаасаа болоод хохирч болох тохиолдлууд ихээр байгаа шүү. Энэ бүхэн дээр анхаарч ажиллаарай гэж хүсье. Ер нь эрхээ хамгаалах чадамжтай иргэд ч гэсэн хохирсоор байгаа. Энд улс төрчдийн нөлөөл байгаа гэдгийг олон хүмүүс хэлж байна. Манай парламентийн гишүүд ч гэсэн өөртөө энэ дээр анхаарч байгааз хэлсэн үгэндээ эзэн болох та хатуу зогсно мэзээ гэж би хэлхийг хүсэж байна. За Юурын эмгтээчүүд альваад шийдвэр гаргахтаа асуудыг олон талаас нь харж тунгааж үздэг учраас би та бүхэндээ итгэж байна. За тийм учраас та бүхнийг хараат бус ил тод нээлттэй шудраг ажиллаарай. Хин нэгний хүн бүү болоосоо шүүх одоо төрөүний хилсэнчлэн нээлттэй байх. Магадгүй тэр нойлын асуудал өнөөдөр үнэхээр одоо хүний амьдрах эрх тэмээ эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгт хамаардаг учраас хий гэснээ хийгээрэй. За үгүй